Төл хэлцэж байна. Бид нар бол хоёр одоо том гүрний дунд хүн ам ихтэй энэ улс удаа зэрэгчж амьдэрж байгаа. За эдэнтэй одоо зэрэгчж амьдрья гэх юм бол бидний гол одоо анхаарах зүйл бол боловсролтой эргэлттэй байж ажил ийм хүн ам их одоо улс орнуудтай бол одоо зэрэгчж амьдрах болс. Тийм боловсролын асуудал бол нэгдүгээр зэргийн чухал асуудал. Тийм учраас одоо энэ боловсролын хуулинд хийх гэж байгаа юм дотор орлого багтаа иргэдэл орхиж болохгүй. Энэ бол хамгийн чухал анхаарах зүйл. Том улс орнууд бол ялгаа салгаа явуулдаг. Мөнгөнийх нь хэмжээгээр. А манад бол тэгж болохгүй. Тэнд ажилчин ангиа бэлддэг сургалтын тогтолцоо нь өөр. Элитэ бэлддэг тогтолцоо нь өөр. Үгүй. Манад бол ер нь одоо энэ хуучин Оросын бидэнд үлдсэн байгаа энэ элит сургалтын тогтолцоо бол хамгийн сайн. Энийг бол ерөөсөө агуулгын стандартыг бол өөрчилж болохгүй. Ер нь боловсролын гол зорилго бол ёс суртахуунтай иргэн бэлтгэл асуудал шүү дээ. Боловсролтой. Тэгээ энэ сургалтын агуулгын стандарт, сургалтын хөтөлбөр боловсруулна гэдэг бол хамгийн чухал зүйл. Хуучин бол одоо шинжлэх ухаан дүнсэж эрдэмтэн судлаачид хийдэг гэсэн сурах хүчгийг. Сүүлд нь явцураад 2000-ад оны их үеэр багш нар хамгийн сайн сурах хүч хийдэг гэдээ ингээд одоо солиороод эхэлсэн. Тэгээ нөгөө шинжлэх ухааны үндэстэй хийж исэн юм нураад эхэлсэн байхгүй нөгөө хүнээ бэлдэж исэн юм эх орон хүн бэлдэж исэн юм Монгол хүн бэлдэж исэн юм одоо нураагаад эхэлчихсэн. Тэгээ янз бүрийн гадны хөтөлбөр мөтлбөр оруулж ирээд. Тэгэхээр энэ хүн бэлдэх асуудал нэгдүгээр хамгийн чухал гэдэг би хэлий. Тэгээ энд нэг юм асуудал байгаа юм аа. Үндсэн хуулийн 16-гийн 7 дээр ерөнхий боловсрал бол одоо төрөөс ерөнхий боловсролыг үнгүй олгоно гэж байгаа байхгүй. Үнгүй олгоно гэдэг нь шүү дээ. А тэгээд төрөөс тавьсан шаардлагад нийцсэн хувийн сургууль байгуулж болно гэж байгаа байхгүй. Төрөөс тавьж байгаа шаардлага нь үнгүй олго гэж байна шүү дээ. А гэтэл өнөөдөр төлөвлөлттэй хувийн хөвшлийн сургуулийн тухай яриад байна шүү дээ. Үндсэн хуулийнхаа эсрэг байгаад байна. Энийг яаж зохицуулж? Үндсэн хууль дээр ерөнхий боловсрал үнгүй олгоно гэсэн байна. За энэ дээр би нэг хариулт авъя. Тэгээ энэ одоогийн яриад байгаа энэ нэг үр дүнд суурилсан гэдэг санхүүжилтийн тогтолцоо чи явж явж хувийн хөвшлийг дэмжин шүү. Одоо та нар анхаараараа эрүүл мэндийн дээр бид нар яг ингэсэн үр дүн одоо энэ суурилна гээд гэсэн. Улсын том поликлиник имлгүүд бол яг гайг байгаа. А жижиг нөгөө яг хүн амд төрөх ёстой жижиг сүрэн газруудын имлгүүд өрхийн имлгүүд бол маш хүнд болсон. Хувийн хөвшлийн том имлгүүд нь сайжраа явцсан. Тэгэхээр ер нь бол энэ зах зээлийн эдийн засгийн нэг хэцүү юм байдаг нь ерөөс ингээд хувийн хөвшлийн салбарыг хэтэрхий дэмжих нь боловсрал эрүүл мэндийг хохироод нөө төлбөр нь. Яг гэвэл нийт иргэд нь ядуу байдаг учраас тэд нар хохирдог. Өнөөдрийн хүртэл Монголын бас энэ нэг боловсролын санхүүжилтийн тогтолцоо одоогийн боловсролын систем бол ядууч гэсэн иргэн сурч боловсрож болдог. Үрдүнд суурилна гэж ингээл гоё юм яриад эхлэх юм бол энэ хазааж эхэлнэ гэж би ингэж бодож байгаа. Энэ үнэлгээний тогтолцоо бол удирдах санхүүжилттэй хуулиар хийх гээд үзсэн юм аа. Тэгээд дампуурсан. Одоо дахиж хийх гээд нь шүү дээ. Тэгээд энэ би яаж хэрэгжих юм мэдэхгүй байна. Тэгээд багш нарын асуудал бол чухал. Тэгээд нийгмийн баталгаа энэ цалингийн асуудал бол чухал. Гэхдээ хуучин социалист системд байсан багш нарын тэр одоо үнэлэмж одоогийн зах зээлийн системд бол тэр хэмжээнд бий болоход маш хэцүү зүйл. Маш их зүйл. Тийм учраас бол энэ асуудлыг маш зөв явахгүй. Ялангуяа энэ санхүүжилтийн тогтолцоон дээр их анхаарахгүй бол болохгүй шүү. За сайд энэ хамглан, усан цэргийн энэ хамглан сайд хариулъя. За дараасан сайд энэ манай засгийн газраас өргөн барьсан байл шүү дээ тий. Тий. Тийм учраас засгийн газрын гишүүд засгийн газрынхаа өргөн барьсан хууль дээр нэг зарчимтай байх болов уу? Танхимын комитетийн зарчим байх болов уу гэж бас би бодож байна. Тэгээд засгийн газар нь өөрөө шийдээд үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоог одоо эрүүл мэндийн салбар, боловсролын салбараас хэрэгжүүлээ гэж манай хоёр эрдний засгийн газрын реформын хамгийн гол реформын нэг нь энэ хоёр болов гэж би бодож байна. Энээсээ бид нэг ч алхам ухарч болохгүй. Тэр чинээ засгийн газрын гишүүн маань өөрөө одоо үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоо болвол одоо ухралт болно, хувийн хөвшлийг дэмжсэн ийм тогтолцоо болно гэдэг нэг ийм буруу ойлголт бас нийгэмд бас төрүүлж болохгүй ээ. Даваасрын гүшүүн.
Тэгэхээр ерөнхийдөө энэ үр дүн суурилсан санхүүжилтийн тогтолцоог нэвтрүүлж ижил бид нар хот төвийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуулийн ялгааг арилгах гэдэг юм шүү дээ. Өнөөдөр нэг хүүхдийг сургаж байгаа хувьсах зардал 800 сая төгрөгөөс 1.2 сая төгрөгөөр санхүүжилж, энэ дэр чинь ямар ч чанарыг хэмжиж байгаа, үр дүнг хэмжиж байгаа ямар ч зүйл байхгүй байгаа байхгүй. Өнөөдөр сумын сургууль дээр байгалийн ухааны лаборатори, мэдээллийн технологийн лаборатори байхгүй, чадварлаг багш байхгүй байхад бид нар хот төвийн сургуулийн ялгаа байдгаар л байна шүү дээ. Өнөөдөр энэ үр дүн суурилсан санхүүжилтийн тогтолцоо гэдэг чинь энэ ялгааг арилгахын тулд ирэх гэж байгаа тогтолцоо байгаа байхгүй. Энэ ялгааг. Өнөөдөр одоо Баян уулгийн Цэнгэл суман дээр байж байгаа хүүхдийн нэг сурж байгаа хүүхдүүдийн сурах орчин, Улаанбаатар хотын сургуулийн ерөнхий боловсролын сургуулийн сурах орчинтой нийцүүлэхийн тулд энэ хувьсах зардлын тогтолцоо бид нар шинжилж оруулж ирж өгч байгаа байхгүй. Эндээс ч ийм зөрүүний индексүүд тооцдог болё гэж. Тэгэхээр энэ бол одоо энэ тогтолцооноос бид нар ямар нэгэн байдлаар ухарч болохгүй. Энэ дээр харин ч одоо хувийн ишлийн сургуулиуд дээр энэ санхүүжилт өгдөг бид нар болж байгаа шүү дээ. Олон улсын одоо хөтөлбөр хэрэгжүүлж байгаа энэ сургуулиуд дээр бид нар хувьсах зардал өгдөг болиулсан. Болиулсан. За тийм учраас цаашдаа бид нар ерөнхийдөө энэ үндэсний хөтөлбөр хэрэгжүүлж байгаа энэ сургуулиудыг санхүүжүүлэх юм л юм байна. За үндсэн хуулиар болгогдож байгаа үндсэн хуулиар яасан одоо энэ зохицуултууд байгаа. Бид нар чи хувийн сургуулиудыг бол хаана гэж хэлээгүй шүү дээ. А төрөөс тавьсан шаардлагын дагуу гэж байна. А тийм учраас цаашдаа бидний энэ одоо оруулж ирж байгаа энэ засгийн газраас өргөн барьсан хууль дээр бол төрийн байна уу, хувийн хөшлийн сургууль байна уу, ямар ч үсэн өнөөдөр Монгол улсын үндэсний хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг, тэр үндэсний хөтөлбөрөөр дамжиж байгаа тэр боловсролын стандартуудыг хэрэгжүүлдэг тэр тогтолцоо бол бид нар байх ёстой гэж ойлгож байна. Би тантаа нэг зүйл дээр маш санал нэг байна. Ягаад гэвэл одоо орлого багатай иргэдийн хүүхдүүд дундаж давхарх гэж бид нар ярьж байгаа. Энэ дундаж давхаргын хүүхдүүдийг бид нар тэгш боломж олгохын тулд өнөөдрийн энэ үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоог бид нар нэвтрүүлэхийг оролдож байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ хувийн сургууль сурж байгаа 40 мянган хүүхдүүд нь хамгийн өндөр хэлний боловсролтой. Олон улсын хамгийн өндөр одоо шалгалтуудын босгод авдаг. Тэгэд ихтэй сургуулиудад, гадаад ихтэй сургуулиудад явдаг ийм нөгөө яг жинхэнэ утгаар нь баян осны ялгаа гарч байгаа ийм тогтолцоо байгаа байхгүй. Одоо бидний хийх гэж байгаа энэ хувьсах зардлаар нь өөрчилж байгаа энэ санхүүжилтийн тогтолцоо, энэ үр дүнгийн тогтолцоог нэвтрүүлж чадах юм бол өнөөдөр хүүхэд хаан сурч जैन хаан амьдарч байгаасаа үл шалтгаалаад хүүхдийн эцэг их асар хамгаалагч нарын орлого нь ямар байхаас үл шалтгаалж хүүхэд бүр тэгш одоо сурах тэр боломжуудыг л одоо олгыг гэсэн ийм санхүүжилтийн тогтолцоол бол бид нэг алхам уурчилж байгаамаа гэдэгт бас санал нэг. За хоёр дахь асуудал бол энэ үнэлгээний тогтолцоо өмнөх бидний хийх гэжсэн дээр байгууллагын үнэлгээний тогтолцоо гэдгээс энэ яг өөрөө даваасрын гүшнэ. Энэ бол яг одоо бидний ярьсан нэг олон улсад байдаг Кембриж гэж одоо олон улсын хөтөлбөрийн байдаг яг боловсролын чанарын үнэлгээний тогтолцоо бид нар яриад байгаа байхгүй. Чанарын үнэлгээний тогтолцоо. Тэгэхээр одоо өнөөдөр үндсэндээ хүүхдийг тавьж байгаа дүн тавьж байгаа энэ тогтолцоо чинь бол хуурамч тогтолцоо байгаад байна шүү дээ. Сая Дэлхийн банкны тайлан одоо хэвлэгдэж, Дэлхийн банкны тайлан хэвлэгдэж гарлаа. Монгол улс ерөнхий боловсролын 12 жилийн тогтолцоо шилжсэн мөртлөө 12 дугаар анги төгсөж байгаа хүүхд чинь 8 дугаар ангийн одоо төвшний мэддэг ур чадвартай гарч байна. Тарт боловсролын төвшин чинь 3-аас 4 жилийн одоо мэдлэгийн чадварын ийм хоцрогдол бий болсон. За сэрэн бүлийн даваасрын хүчинд тодруулсан 1 минут. Тэ би бас улсын хурлын гишүүн энэ хамглан сайдаа. Би хөвсгөлийн ард түмний төлөөлдөө. Тийм учраас би хөвсгөлийн ард түмний багшдрын дуу хоолойг хүрэх эрхтэй юм. Тэр бол үндсэн хуулиар олгогдсон над байгаа эрх. Тийм учраас би тэр ард түмний төлөөлөл болсон хүний хувьд тэдний санал онтыг хэлэх нь миний эрх. Та харин одоо тэр зоригоо сонгоцсон хүний хувьд миний хувьд дэмжих ёстой байхгүй харин. А тэр үнэлгээний хувьд бол удирдлах санхүүжилтийн тогтолцоо ч өөрөө бас ялгаа байхгүй олон улсын аргачлал байсан юм аа. Тэгээ яваагүй байхгүй юу? Гэхдээ багш нарыг үнэлдэг байсан. Чи юу ч мэдэхгүй байгаа байхгүй юу? Тэр үед нөгөө энэ төрөд ажиллаж байгааг хүмүүс би мэдээд байсан шүү дээ. Тэр багшны чи үр дүнгээр үнэлнэ гэсэн юу болсон? Энэ манай намын багш гал намын багш нар нь өндөр үнэлгээ аваад цалин өндөр аваад намын бус багш нар нь бүр хаягдал хамгийн бага цалин аваад намын захиралтай сургууль нь хамгийн сайн цалин аваад хамгийн. За усан цэргийн хамглан сайд хариулна. За даваас хүн гүшүүнээ удирдлага санхүүжилтийн тэр хууль хэрэгжижсэн үе тэрний үнэлт тэрний үед барьжсэн энэ үнэлгээний асуудлаас өнөөдрийн бидний нэвтрүүлэхээр оролцож байгаа энэ үнэлгээ арайч өөр юм аа. За энэ бол бид нар нөгөө сурагчийн үнэлгээ, сурагчийн агш дэвшлийн үнэлгээ, багшийн үнэлгээ, байгууллагын үнэлгээ гэсэн яг энэ олон улсад нэвтрүүлсэн энэ үнэлгээний энэ зарчмуудыг л нэвтрүүлчихэе. Монголын өрсөнд
бий болгож байгаа. Өмнө гарч ирсэн алдаа төтгөлүүд байхыг би үгүйсэхгүй. Тэр үгүйсэхгүй. А гэлээ гэхдээ бид нар одоо үнэхээр олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн энэ боловсролын төвшин, энэ боловсролын хөтөлбөртэй болоод гэх юм бол бид нар энэ үнэлгээнийхэн тогтолцоог бэхжүүлэхээс өөр арга байхгүй. Одоо ерөнхийдөө манай байгууллагын яг тэр үед одоо тийм зүйл гарч ирсэн үгүйсэхгүй. Одоо сургуулийн удирдлагаас гэдэг юм уу, цэцэрлэгийн удирдлагаас өөрийнхөө тэр багш нарын багш нарт одоо юу гэдгийг тийм зөв үнэлгээ тавигдчих чаддгүй. Тийм үжил бодлоор нь гэдэг юм уу, намын харьяалалаар нь гэдэг юм уу. Тэр цаг үе өнөөдрийн цаг үе хоёр чинь шал хоёр өөр үе яахгүй. А тэр За цэрин бүлийн даваасрын хүчин тодруулъя. Өнөөдөр улс төрж хандлага алга болоогүй хэвээрээ. Тохойд ингэдэг байсан. Нөгөө аймгийн боловсруулалтын газар санхүүжилт хуваарилдаг. Өөр намын захиралтай сургуулиудтай нөгөө санхүүжилт хуулийн зарчмаар дутуу хуваарлаад байдаг. Нэг иймэрхүү байсан. Ер нь бол улс төржтэг. Одоо ч гэсэн хэвээрээ. А тэгвэл энэ удирдлага санхүүжилт хууль чинь бас л олон улсын хэмжээнд бас л одоо туршигдсан, хэрэгжсэн манахаас одоо матриц бодлогын хүрээнд хэрэгжүүлгээд балетийн сангаас үүрэг автсан ингээл нэг хэрэгжүүлчих гэж оролдоод бүтээгүүл ийм зүйл. Энэ бол амьдрал би ярьж байгаа байхгүй юу? Бод бүтээгүү маа гэдгийг. А үр дүн суурилна гэдэг бол одоо эрүүл мэндээр яаж ийнү? Жижиг газар уу, сумдууд, багууд бодоо олж байгаа байхгүй юу? Санхүүжилт байхгүй. Тэгэхээр энэ үр дүн суурилсан санхүүжилтийн тогтолцоо чинь ийм нөхцөл байдлыг үүсгэчихвээ гэж би болгоомжлж хэлээд нь шүү дээ. Одоо амьдрал дээр тийм байгаа учраас би хэлээд байгаа байхгүй юу? Нөгөө багийн сургуулиуд чинь дуусна, нөгөө сүмийн сургуулиуд чинь дуусна. Тэд За, салдан